Сайн байцгаана уу? Java-гийн 18 дахь видео хичээлээ хүргэж байна. Энэ удаагийн хичээлээр санамсаргүй тоон утгыг хэрхэн үүсгэх талаар авч үзье. За санамсаргүй тоон утгыг үүсгэдэг random гэсэн нэртэй функц байдаг. Энэхүү функц маань Java-гийн үндсэн пакэжд байдаггүй. Өөр класст оршдог тул бид нэр тэрхүү классыг зарлж оруулж ирэх хэрэгтэй. За классыг зарлчлаа. За одоо бид нэр энэхүү функцийг ашиглаж болохоор боллоо. За дурын тоо гэсэн хувьсгчийг энчээ зарлаад өгчий. За мөн ялгаагүй тоо гэсэн хувьсгчийг зарлаад өгчий. За 10 ширхэг санамсаргүй тоо үүсгэх ингийн тулд бид нэр мэдээж давтах хэрэгтэй. 10 удаа давтъя. Тоолуур маань тэгээс эхэлнэ. Тоолуур маань 10 хүртэл гүн. Тоолуур маань 1-1-ээр нэмэгдэнэ. За тоо гэсэн хувьсгчид дурын утгыг оноё. За энэ дугуй алтан дотор хэрвээ би 100 гэж тавьчих юм бол 100-гийн доторх дурын тоог ононо гэсэн үг. Хэрвээ би 1000 гэж тавьчих юм бол 1000-ийн доторх дурын тоог үүсгэх юм аа. За би энийг гэхдээ 100 гэж тавьчихъя. За хэвлэх үйлдэл гүйцэтгэе. За тоогоо хэвлээд өгчий. За бүгдээрээ үр дүнг харцгаая. 22, 36, 31, 61, 74 гэх мэтлэн дандаа 100-гийн дотор дурын тоонуудыг үүсгэсэн байна. За та бүхнийг ойлгосон гэж найдаж байна. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.